Сайн байцгаана уу? За, эцэнтэй гэр подкаст тавтай морил. Намайг Тайван гэдэг. Эхнэр 3 хүүхдтэй хамт амьдэрдэг. За, намайг Сайна гэдэг. Би эхнэр хүүгийн хамт амьдэрдэг аа. Зя, Тавина. Наад нэг асуулт байна л да. Ер нь энэ подкастыг яагаад хийх болсон бэ гэдэг асуулт надад юуны төрөнд бол байна. За, тэгэхээр манай гэр бүлийн хувьд манай гэр бүлийн хувьд жилийн өмнөөс блог хийж эхэлсэн. Тэгээ блог хийсэн шалтгаан маань болохоор бид тээр гэр бүл болоод 8 жил болж байгаа хгүй. Тэгээд ер нь тэр үед 7 жил гэсэн үг тийм. Ер нь ингээ гэр бүл болоод бид тээр маш олон зүйлийг сураа тийм. Хөр болоод, аа болоод, нүүн ихнэр болоод, ээж болоод. Тэгээ гэр бүлд маш олон асуудал байд юм байна. Урдны мэддгүй байж тийм. Бид тэр олон юм сурах хэрэгтэй мэнэ бодоод гэр бүлүүд зориулсан гэр бүлүүдээс одоо бивнээсээ суралцъя гэсэн зорилготойгоор эхлүүлсэн. Тэгээ бид тээр анх влогоор ингээд хүн ураа тухай гэр бүлийн туршлагаа ингээд яриад тэгсэн чинь яг нэг влог өөрөө ч маш сольж болтгоо байна. Подкаст өөрөө. Зөв. Тэр өөх гээд асанаа. Влогоор нь гарч ирчихдэггүй. Тэгээд бид тээр яг влог хийж байгаа. Тэгээд яг энэ талаар ярилцъя. Энэ талаар ингээд явъя гэж байдсан. Харин энэ жил ингээд эхэлж байгаа. Тэгээд манай гэр бүлийн хувьд болохоор манай хүний хувьд болохоор одоо гэргийгээд подкаст эхэлсэн. Гоёж байгаа. За тэгээд санай найзтайгаа хамтраад одоо эцэнтэй гэр гэдэг тийм эрчүүдэд зориулсан подкаст одоо эхэлж байна. Тэгээд бас нэг зүйл нь болохоор эхнэртэйгээ цаг бүтээр бас About Family гэдэг подкаст хийгээд төлөвлөж байгаа. Тийм учраас ер нь одоо энэ хийж байна. Тэгэхээр манай подкастын маань нэр болохоор эзэнтэй гэр байна шүү дээ, тийм ээ. Эзэнтэй гэр. Тийм. За. За, тэгээд сайн чиний хувьд болохоор яагаад хамт хөтлөхөөр болов? За, юуны төрөнд ямар ч хэсэн хөтлөх хамт энэ чухал подкастыг бас авч явах болсонд баяртай байгаа. Тэгээд 50 маань надад санал тавих үед бол чиний зүгээс санал тавих үед бол их баяртай хүлээж авсан. За, яагаад гэвэл би ч өөрөө ир хүн шүү дээ, тийм ээ. Би ч өөрөө ир хүн. Одоо өнөөдөр аа болцсон. Тэгээд яг ганц би амьдралаас гэрлэх амьдралыг мэдэрлээ. Одоо аа болоо явж гин. Яг энэ дунд сайхан зүйл мэдээж байсан. Тэгэхдээ дараа үеийн залуучуудтай бас ир хүн гэдэг хүн тий. Одоо өрхийн тэвгүн гэдэг хүн ямар байх хэвтэй юм бэ? Ямар байх хэрэгтэй байдг юм бэ гэдгийг ойлгох мэдүүлэх чин хүсэл байдаг. Тэрэн дээр мань их гоё. Ингээд зориг нэгтэй гэх юм уу тий. Нийц учраас би энэ дээр бас заа гэж хэлсэн. Бас өнөөдөр ингээд сууж байгаа тийм байж таагаа гэсэн. Тий. Тэгээ битэрийн хувьд бол суралцаад явж байгаа тий. Яг. Одоо лаг болцсон доо ч юм уу. Сайн аа, сайн нөхөр болохоор хийгээгөө. Хамт суралцъя тий. Тэгээ подкаст юм ч мэдээж хүмүүс өрнө. Энэ зочдоосоо суралцаад ингээд хамт ирчөө суралцаад явъя гэдэг ийм хэсэлтэй байгаа. Тийм. За, тэгэхээр би ч бас нэг асуулт асуумаар байна л да. За. Ямар мэрэгчлээ хэлээ санаа? Би шин дулааны инженер мэрэгчлээ шүү дээ. За, тэр мэрэгчлэл дулааны инженер тий. Инженер. За, энэ мэрэгчлээ олж авахад ерөөхдөө яаж олж авбаа? За. За, ер нь бол аюу тодорхой шүү дээ. Одоо манай ихтэй сургуулийн боловсролын одоо цаг хугацаа бол нэг 4 жил тий. Гарантай байдаг ч гэдэг юм уу. Тэгээ миний хувьд шинжлэх ухааны технологийн сургуулиуд бас энэ дулааны инженер мэрэгчлэгийг эзэмшиж. Төгссөн. Онлайн мэдлэг авсан. Дадлаг ажлын мэдлэг авсан. За, ингэж л суралцсан гэж харж байгаа шүү дээ. 4 жил. 4 жил. Тэ? За, тэгэхээр яагаад энэ асуултыг асуусан бэ гэхээр миний хувьд болохоор одоо IT мэрэгчлээ. Компьютерийн тэ. IT бас олон жил сурч алж авсан. Тэгэхээр яг хоо чи дээрээ одоо эрчүүд байл мэрэгчл бас чухал шүү дээ. Ажил карьер гэдэг бол. Тэгэхээр энэ мэрэгчлийг олж авахын тулд одоо 4 жил 5 жил сурсан байж тээ. Тийм бол сурсан. Тэгээд чи хизээ гэрлэлээ. Би чи 2009 онд тэгээд 12 жил. За, тэгэхээр ингээд гэрэлсэндээ 9 жил болж байгаа юм байна. Тэгэхээр төхөр болох. Төхөр болсон тий. Дараад нь аа болсон тий. Тэр энэ талаар ямар нэгэн сургалт авч ирсэн үү? За, үгүй шүү дээ. Энэ нь алгүй тий. Байхгүй тий. Зүгээр яг аавыгаа хардаг ч гэдэг юм уу тий. Эргэн тойрны ах гэчний гэр бүлийг хардаг юм уу? Тиймэрхүүл төсөөл байсан болохоос биш надад нөхөр гэдэг сургалт бол өндөө байгаа. Тийм. Тэгэхээр
гэр бүл гэдэг бол маш чухал нэгжтэй нийгэмд тийм үү гэр бүл гэдэг бол чухал гэр бүлээс ч хүн өсөж бойж ш тийм хүн төлөвшөж байгаа тэгээ гэр бүл дандаа аав гэдэг хүн чухал энэ тэгэхээр бас нэг энэ подкастыг хийх ягаад н асуултыг асуусан бэ гэхээр тийм бид нар зөвөр нэг мэрэгч эзэмшгийн тоол тийм үү зөвөр нэг ч яг энэ мэрэгч эзэмшгийн тоол тийм чи жолооч тохын тоол одоо 2-3 сар сурдаг тийм тийш мэрэгч эзэмшгийн тоол одоо тодорхой хэмжээнд хэдэн жил сурдаг тийм гэтэл яг ингээд насан туршдаа хийх мэрэгч эзэмшгийн аав тэгээ насан туршдаа ингэж хийх ээж тэ аа тэгэхээр яагаад энэ талаар юм ингээд сургалт байдг юм болоо тийм тэгэхээр бид нэр энэ чухал зүйлдээ бас ач холбогдол өгөх хэрэгтэй гэж харж байгаа учраас энэ талаар ингэж хамтдаа суралцъя тэ гэдэг зорилгоор бас энэ подкастыг хийцээ гэж ойлгож байна. Тэгвэл чиний яг ярьж байгаа дээрс нэг асуулт төрж байна гэж хэлсэн бас илүүх дэлгэрэн заа дэлгэрэнгүй шаа ямар ч асуу тийм чигийн үг хэлж өгөөч те яг подкастын дугааруудаар дамжуул яг хин рүү чиглэсэн яг ямар хүмүүсийн талаар тэгвэл ярьж бид нарт ойлголт өгөх вэ за тий хамгийн гол нь ирчүүд за тэгээ ирчүүдгээ бодохоор ч юм ирх хүн те за тэгээ болоод богнөстөнгөө за зарим надад ортостой шүү дээ тэгээж тодорхойлчихлаггүй байна те Ямар ч ирэх хүн дээр ирэх хүн за ганц би ирэх хүн байна тий. Аа. За тэгээ залуучууд гэсэн үг шүү дээ. За тэгээд аав хүн нөхөр хүн. Аа. За тэгээ андууд тий найз. Найз нөхөрлөө. Аа. Тэгэхээр ирэх хүн чинь ингээ олон үүрэгтэй байдаг аахгүй тий. Бас ээж аавын хүү тий. Тэгэхээр ээж аавын хүү байж байгаа тий. Ирэх хүн болоо тэгээ нөхөр болоод аав болоод тийш үү болоо ингээ явдаг шүү дээ. Аа. Цэг бол. Тэгэхээр яг энэ сэдвүүдээр ярьмаар байгаа. Тэгэхээр нийгэмд одоо бидний хувьд ч юм уу одоо ингэ сурч ирээгүй гэж шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг чамайг ингээл юу төсөж авах чинь тий. За ирэх хүн гэж бол ийм юм аа сайнаа тий. Ирэх хүн чи ийм одоо тий шин чанартай. Ирэх хүн гэдэг бол одоо бидний авсан зүйлүүд одоо ирэх хүн дотроо үйлдэхүү тий. Аа яг гэдэг ч юм уу тий. Ирэх хүн уур шиг нөмөртэй гэхэл ингээл янз бүрийн ойлголт байдаг шүү дээ. Аа хүний тухай зөв доонууд байна. Ирх хүний тухай ч өнөөд байна тийм. Тэгэхээр яг энэ талаар ярилцмаар байгаа. Ер нь ирх хүн гэж юу вэ тийм. За тэгээд цаашлаад ингээд нөхөр. Тийм. Тэгэхээр одоо миний хувьд бол ингээд анх бас нэг шок нөрсөн зүйлээ гэрлээд тийм үү. Тийм. Тэгэхээр нөхөр болоо тийм. Тэгээд ингээд зөв өргөж мөрөж байгаа та сайхан шүү дээ ингээд болцоо тийм. Тэг яг нэг гэрт ороод ингээд нөхөр үүдчихээ тийг юу их үлээ. Яг яах үлээ тийм. Олон юм дээр ингээд түүх байсан. Тэгэхээр нэг саадсаа улаан алтаануудыг гаргаж ийсэн. Тэгэхээр заавал ч юм байх хэвээр юм уу? Энэ талаас бас ингээд суралцъя тий. Ер нь нөхөр хүний үүрэг нь яг юу юм? Ингээд цаашаага бас аав нэг талаар ярилцхулна. Тий. Иймэрхүү зүйлүүд талаар ярилцмаар байна. За их сонирхолтой санагдаж байна л да миний хувьд. Цаашид одоо подкастад юм зочингуудаар орох хүмүүсээс олон зүйлийг ингээд сонсоод нэг талаараа суралцаад тий. хаа гэж бодож байна. Тэгэхээр онцлогтой юм байна гэж харж байна л да. Бид бол яг эрэгтэй хүмүүс рүү чиглэсэн тийм. Өрхийн тэргүүн рүү, эцэг хүн рүү. За. Тэгэхээр яг тэгвэл ингээд яг за энэ бол ялчгүй онцлогноо гэд гаргаж ирэх нь юу гэж болох вэ? За тийм. Тэгэхээр яг нэгдүгээр за одоо манай их нэрчэн бол гэргийгээд подкаст эхлэх дөнгөж явж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө Facebook дээр ингээд анзаарсан чинь эмэгтэйчүүдийн групп амирх үед фейсбુક групп үү те тэдний сар төрсөн ээжүү, тийм ээжүүд, аавтай ээжүү те тал те үу ингээд зөндөө аа аавуудын групп гэхээр нэг групп байгаа яг өөр юмрцэн хэлээ байгаа шүү дээ те аавуудын групп тий аавуудын групп гэж нэртэй те тий өөр групп байлах те аа тий тэгэхээр нөгөө эндээс зүгээр бас юу харах гэдэг ирэх үний онцлог нь юу вэ гэхээр одоо ингээд монгол уламжлалч юм уу те хүн дотроо үйлдэл аттай байх хэвээр сэтгэл хөдлөлөө гаргадаг ч гэдэг юм иймэрхүү зүйлүүдээс цөлөөд ирчүүд ер нь ингээд ярьдгүй мэн. Гарах нь ажиглаад байгаа тийм. Одоо би өөрөө үзсэн хахад ингээд эмгтээчүүд одоо тэр группээрээ ч юм уу сквал ингээд эмгтээ найзууд уулцахаар ингээд яриа л тийм. Ирчүүд бол тэгж ярьдгүй. Тэгээд энэ юу гэсэн үг вэ гэхээр ер нь ингээд дотор болоод байгаа асуудал тийм. Сагийн үүргүүдтэй холбоотой байгаа ингээд амьдралд олон асуудал гарч штэ одоо ингээд Монгол ирчүүд манаас архины амар л ихтэй байна. Ашгалын хувь нь тийм. Тэгээд ажил төрөл одоо хөрөний өөргөө гүйцэтгэл дээр ч юм ингээд олон асууд нэг нь бэж тээ ирчүүд бол маш оо том байр суурь үзэлж байгаа хөрөлтөөс юм хөтөчөд олон байна энэ асуудлууд нь ч ингээд яриа тээ гоё ингээд
гаргаа те нэг шийдэж явах. Ингээд тийм хүсэл байгаа байхгүй шийдэж яваасаа гэж. Тэгэхээр нөгөө ирчүүд чинь ингээд тэрийгэ ярихгүй а ярихаараа ингээд уухаараа ч юм уу те халахаараа дундаа нэг юм тавьж байгаа ярьд юм байна те. Тийм учраас одоо энэ подкаст юм онцлог ирчүүдийг ингээд яриулъя. Гэтэ дундаа одоо бид ингээд ус тавьчихсан байна. Ус тавьж байгаа яриулъя те. Яг нэг халаах юмгүйгээр тий халья гэж байгаа юм биш үү те. Яри те. Дотор болж байгаа зүйлээ хуваалцъя. А яг. Тий. Нөхөрийнхөө хувьд юу ингэж хэцүү байдیں۔ те. Эхнэртэйг ойлгоцож юу хэцүү байдیں۔ Аа хүний хувьд хүүхдээ өмжлөхөд юун дээр анхаардیں۔ те. Юу хэцүү байдیں۔ Ер нь юм сайн байгаа те. Тий. Амьдралынхаа ингэж гоё болоо те хэцүү зүйлүүдтэй нэг нүгөө ярмаар санагтаад байна. За. Тэгээ манай энэ юунд орж байгаа хүмүүс мэн гэсэн тгийж ярих хэрэг ч гэдэг. За. За их гоё санагдчихээн. Онцгой онцлогтой гэсэн үг шүү дээ. Ирч өдрөө чиглэсэн юм байна. Тэгээ бас илүү их одоо хэрэгжүүлэлт рүү өрөөсөн гэж ойлгож болох уу? Тийм. Тэгээ хоёр дахь онцлогийн чи гоё бас ямар ослог гэж болох уу те? Тийм, би бол тэгж бас харж байгаа. Бид нар бас тэгж ярилцж байгаа. Хэрэгжүүлэлт рүү өрөөсөн. Аа, ерөөхдөө онлайн төвшөнд ч гэдэг юм уу яриа сонсоод дуусахгүйгээр одоо энэ подкастын мөн үзсний дараа бид нар өөртөө бас оролцоод байдаг юм уу те? За бас үзэж байгаа ирчүүд. За тэр дундаа бүр өрхийн тэргүүнүүч тийм ээ. А ямар ч төвчний ирчүүд маань хэрэгжүүлэх амьдралдаа ингэ бодит хэрэгжүүлэлт хийгээд амьдралдаа эерэг нөлөө авчирж байгаа. Ирчүүд болгон тий тэр эерэг нөлөөг амьдралдаа бий болгож байгаа ийм үр дүн гаргаасаа гэж. Тэнтэй холбоотой бас Facebook group одоо нээсэн байгаа тийм ээ. Тэгээд энэ Facebook group дээрээ бид нар яг байх гэхээр ирчүүдгээ ингээд одоо эерэг өөрчлөлт нөлөөнд уриалсан бас зарим чиглэлүүдийг хийгээ явуу гэж бодож байгаа. Тийм тэгээд та нар манай руу үтж ивэл манай групп нэг дээрээ. Аа. Тийм тэгээд энэ нэрээрээ групп нэн. Аа. Тэгээд яг хоо саяг сайн юм хэллээ л дээ. Тэгээд энэ групп дээр зөв ер нь ингээд эмгтэж үйл нэг группээр амар итгэхтэй юм уу маягаалтай хуваалцал яг талах барих уу те. Хүүхд ингээд энэ ингээд энэ гэл те. Яг. Тэгээд бүх юм аа ингээд ярьж байгаа. Тэгэл ирчүүд ингээд ерөөсө цаан те. Амьд байгаа ч юм байхгүй ч юм уу те. Яг онлайн дээр ярьж байгаа шээ. Аа. Тийм онлайн дээр лээ. Тийм тэгэхээр нөгөө онлайн дээр бас тэгээ групп нээчих юм бол чи private group те дотроо зөвхөн. Тэгэхээр бид тээр нэг дугаар хийлээ. Ямар нэгэн зүйл дураллаа ирчүүд мэнээс ингээ те бид тээр өөртөө ч гэсэн одоо зург хөргөө тавиад хэрэгжүүлсэн юм аа ингээ сайн болчихгоо тавиад те тавиад тэг үүний дагуу бас бус нэг байгаа урам аваад те ингэж болох юм байна. Тэгэд нэг дугаар явлаа нэг зүйлийг хэрэгжүүлээсэй гэж үзэж байгаа юм. Яг зөв. Яг зөв. Энэ бол илүү онцлог нэг байна. Тийм. Жишээ нь одоо юу гэдэг нэг дугаар ингээ төхрийн талаар нэг дугаар явах тэр дугаарыг үтсэн хүн тийм манай зочноос ингээд битээрээс ингээд бидээс урам авангуудаа аа би их нэртэйгээ болцсон юм тийм тэгээд их нэртэйг ингээд тэр цаагт болцоо тийм харилцан мурга тавиад тийм сайжиртай пастад оруулаад иймэрхүү зүйлүүд хиймээр байгаа энэ их гоё санагдчихэ тийм хүн бид нар нэгнийхээ нэг амьдралын ингээд гоё хэм маягаас суралцдаг штэ тийм тэнэ л их онцлог юм байна гэж хэв таарч шүү За их эх дугаарууд маань их сонирхолтой байгуулал гэж бодож штэ. Ер нь ямар хүмүүс оролцох вэ? Тэгээ ер нь яг хуу гол оролцох хүмүүс маань зөвөр ер нь нин өгөл ярмаар байгаа. Тэгэд гол юм нь яг хуу ер нь одоо бусад илүү эрхтэйчүүдэд ордог ярьсгаа үүсгэх юм бол илүү карьер талтай байдаг штэ тий. Аа тий. Тийм биш илүү гэр бүл талтай. За. Эрх хүн талтай, саний ярьсан тий хоо хүн талтай, төхөр хүн талтай. Аа хүн талтай тий. Класаа ингээд гоё. Тэгээ алцсан нөгөө ингээд бас алилийн нэрчдэг. Тийм зочтой байл гэж ер нь бодож байгаа. За, гоё санагдчихэ. Тэгээ би энэ дээр нэг зүйл бас хэлье гэж бас бодож байна л да. Альва юм нөгөө гаднаас биш дотроос өөрчлөлт авах хэрэгтэй жингэн өөрчлөлт өгдөг гэдэг нэг одоо чухал санаа байдаг шүү дээ, тийм. Тэгээ би энэ подкастыг үзэж байгаа залуучууд тэгээ ирчүүдийн бас нэг уриалмаар байгаа. Бидний альва зүйлийн гадны нөлөө нэг хүн ирээд нэг өөрчлөлгийг хүлээх гэхээс илүү өөрөө ингээд дотроос өөрчлөгдөх байж чухал байдаг шүү дээ тийм ээ. Тэгээ тэр бол жинхэнэ одоо өөрчлөлтийн эхлэл байдаг гэж. Өөрөө шийдвэр гаргах тийм ээ. Өөрөө шийдвэр гаргах. Яг шийдвэр гаргасан юм бол тэр шийдвэрт аюул үнэн ч байж бас чад. Ялангуяа эрэгтэй хүний юм нэг хүчтэй зан чанар бол тийм шүү дээ. Бас нэг зүйл дээр заагаа хэлсэн бол тэрэндээ аюул тууштай. Байх юм зан чанар бол хэдийн ингээд байхласаа ягцсан хүү тийм ээ. Өгдсөн байдаг шүү дээ. Тэгэхээр ийм өөрчлөлтүүд бас гарна гэж явсан их гоё итгэл төрж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг дугаарыг сонслоо тийм нэг ч ихсэн зүйлийг ойлгож аваад ингээд тэрийг хэрэгжүүлээсэй гэх нэг одоо яг тэрийг үйлдэл болоод гаргаасаа тэр нь амьдралд нь ямар нэг эерэг нөлөө авчраасаа гэж төсөж ин тийм
ер нь нөлөөгд чи ер нь бол ганцхан хувь хүнд нь тусахгүйгээр үр хөвгтөд нь хүртэл нөлөөлж байна тийм ээ. Эхнэрд нь нөлөөлж байна. Эцэг эхт нь, найз нөхдөд нь, за бүр ирээд үр удамд нь хүртэл нөлөөлөх болов гэж би өөдөө боддог шүү дээ. Тэгээд ярилцсан юм маш их байна. Тийм байна. Машин. Тэгээд бидний өрөө өрөө байна. Аха. Тийм бид хүмүүс өрөөгөө өөрчилчихлөө. Яа өөрчилж байгаа юм. Тэгээд яг анх нөгөө ер нь энэ үүдийг ярьж байгаад анх ярьж ирсэн. Аа. Би сайн санацлаа. Ер нь ингээд анх битэр нөгөө ингээд нөгөө бүр энэ блог хийж эхлэхээс өмнө анхны санаа мэн тий. Аа. Ер нь Монгол улсад мэн хөгжил одоо ингээд зөндөө мэрч ш тий. Аа. Чиний хэлдгээр өөрөөсөө өөрчлөгдөх хэрэгтэй. Аа. Тий. Тэгээд Чингис хааны хэлсэн үг гэдэг нь ихтэй нэг үгүй гэд яриад. Тэг ямар ч сонгол санаанаар биецсад гэрээц. Гэрээцсад төрөөц. Тийм тэгэхээр биец гэдэг маань өөрөө эх хүний хувьд те эх хүн гэж юу вэ? Эх хүний ямар чанар байх хэвтэй, эх хүний үүрэг нь юу вэ те? Тэг гэрээц хэмээн ч нөхөр тийм үү? Нөхөр өний хувьд олон зүйлээс сурах хэрэгтэй болно. Тэгээд бас эцэг хүний хувьд. Тэгээд дараад нэг карьер тийм үү? За эцэг. Гэлээ дээр ингээд ярилцъя гэж очиж. Тэгээд хоёул хамтдаа нэг хэлэх үү? За тэгээд өрөөгөө хэлээд хөө. За манай эцэнтэй гэр подкастын өрөө бол биед сад гэрээ зас гэрээ сад төрөө зас. За тэгээд дараагийн дугаараар уулзцай. Баяртай. Баяртай.